Салхины эрдэмт Баатар. Та алдар нарын буудал суудал гэр бүлийнхээ талаар айлдана уу? Алаг хорвоо дэлхийн царан их гээгүй. Ачлалд хорвоо дэлхийн наран их гээгүй. Алтан наран эж мөнгөн сарны заагаар амгалан хөрст дэлхийд ирсэн дүүхэн би. Үе олон тивийг дамнан өртөөлөн байж үрс балцуу та нартаа өнөө цагтан ирлээ. Түмэн үйл бүхнэн тэгшлэн дүүргэн байж төгөлдөр өнөө нартад товлож нэгэнтэн ирлээ. Хөрст газар шороондон оршин байх цагт нь ханилан ханьсан сууж хатан болсон гэргийн харын их хүчийг ухааныг өөртөө өвлсөн хатуу бэрх дайны эрдэм мэдлэгт суралцсан дайчин нэгэн хатан нь билээ дээ. Аливааг ялгалгүй гийгүүлэгч, ашид үл хождогч, арвидан машид түгэгч, алтан нарны цацрагаар тэргүүн болсон гоёлон тэтгэж ихэд амилуулж, төгөлдөр дүр бүхнээ бүтээн байж эдэлж, түмэн олон янзын болор их хуйгаа товлсон үйл бүхэндээ нөмөрч нэгэн явлаа. Ган хаттай элдийг эргүүлж эсгэрүүлж явлаа. Дэлбэрэлт хурц элдийг эдэлж хэрэглэж явлаа. Саарал цагаан азарган унаж эдэлж явлаа. Сансан үйл бүхнээ дүүргэж бүтээж явлаа. Сайтар танин мэдэж гаргууд сурсан эрдэм минь салхины их хүчээр үйлийн дүүргэх чадал нь бий. Салхины их хасын сааршгүй хүчийг хурааж, аршаан гол мөрний их хүчээр дэмнэж, алд энхэм биедээ оюун мэдлэгээ тунгааж, арвидуулж ихээр хурааж тэлж явсан түүхэн буй. Хуйлран хуйсран байх хүчит хар шуурга хөлгүй гүн далайн хөөсрөн их давлгаа дагшин мөрөн голуудын их урсгал бүхнээр дархалж эрдэм чадлаан дэвжээж ихээр дүүргэж дайн тулаанд орж дайтаж тулалдаж явлаа. Дайн тулаанд ороод дутаж шархтлаа гэхинэн довтлон эсгэрэх салхины дундаршгүй их хүчээр хуйлрах салхиар ирэх хүчит эрчим бүрээр хүмүүн махан биеэ аршаанаар дамнуулан байж ариун тэрэл аршаанд салхины хүчийг шингээгээд алд махан биеэ анагааж явсан түүхтэй. Өөрийн махан биеийн хүчитийнхээ тэмбрэн өсгөж ихээр сэлбэж дэмнэж явсан түүхтэй. Салхины хүчээр дайтахуйн их ухаан болбоос сэмээрхэн нэгэн дөхөг самуун дайсан бүхний алдан махан биед нь агуулагдаж нэгэнтэн орших алив аршаан бүхнийг нь арвидан буй хэмийг нь салхины хүчээр сааруулж өөрчлөн сарниулж цогцом махан биеийн чадал хүчийг алдруулж хөдлөх тэнхээ тамирыг сулдаан доройтуулж хүчит зэр зэвсгүүдээрэн хөнөөж устгаж явлаа. Дайн тулаан бүхэнд салхины хүчээр довтлох өстөн дайсны амийг тастаж явлаа. Догшин дайсан бүхнийг доройтуулан гутааж дарахуйн их ухаанд даамай суралцаж явлаа. Салхины их ухааныг аршааны их ухаантай сарнихааргүй бэхэлж сайтар хослуулж бөхөлье. Салхи хэмээх нь өөрөө түмэн их хасын сүр хүчит хуйлраагаар өдөөгдөж нэгэнтэн үүсдэг. Хуйлран эргэлдэн байх хасын их эрчмийг хурааж аршаандаа шингээж шидийг нь арвитгаад аршаан их усны хөдөлгөөн бүрээр дайтаж арвин үйл хэргийг алгууралгүй дүүргэж болно доо. Хүмүүн өрс бүхний энэл махан бид хийн их сэв оршин байдгийн адил аривдах хийн хүчийг аршааны хүчтэй хослуулж алдрай үрсэд өвгөн би сургаж явсан түүхэн буй. Ариун аршаан уснаас агаар салхийг үүсгэж, ачлалт агаар салхинаас. Аршаанаа дүүргэн тэтгэж алив хөдөлгөөн бүрийг нь дэмнэж байдаг билээ. Нэг нэгнээ тэтгэхийн нугаршгүй их хүч нь нягтарч энэ бүхэнд баттай оршин буй. Газар дэлхий дээгүүр дэгдэн байхаас алхин хиймэл мөнгөн сарнаас үүсэн буй болдог. Сарнаас ирэх эрчмээс орчлон хорвоо ертөнцийн дэлхийн эх асууд эрчлэгдэн тэтгэгдэн байдаг. Эргэлдэг тэрэл хүч эвлэн нийлж нэгдвээс эрчим салхи хөглөгдөж арвинтай салхилдаг юм. Эрчимт эх асууд байгаль эх дэлхийдээ эрхшээлт бүхнийг эрчилж эгнэгт оршин байдаг юм. Эргэлдэн буй хасын хүчээ хэр нэмэхээс хамаарч эсгэрэн шуугих салхины эрчмүүд өөр өөр байдаг. Нурс та бүхэнд арвин их эрчим уялзан бужиг салхиар уярлан байж ирдэг. Саарч үл цуцах салхины их хүчээр сургаалд түмэн үгс сарнишгүй их эрчим чадал хүч тэнхээ чамдын гэрэл туяа чансаа хүчит цацраг цалгиж ихээр ирдэг юм. Эрчит салхины хүчийг эвлэгч аршаантай холбовоос энхрийн үрс бүхний махан биед нь тустай. Эрдэмт аршааны шидүүд салхиар нэгэнтээ дамнаж эрчим болон хувираад энэл биед чинь шингэдэг юм. Балчир үрс та нар хөдөө талаар шогшихдоо бөхчм халуун салхи үлээж байна гэж хэлэлцдэг. Хөр засны улиралд хээрээр нэгэн шогшихдоо хүйтэн жихүүн хавсарга тавьж байна гэж хэлцдэг. Хуйлрах их салхи нь хэрэгзээд бүхэнтэй холбогдож хурааж чухал эрчмийг хуйвалж ихээр цуглуулж хүмүүн махан бие хөрст газар шороонд хамгаас нэн чухаг хүч чадал шидийг тэнцвүүлж тэрэл салхиар түгээж нэгэнтээ өртөөлдөг юм. Түгээхүйн их ухааныг тэрлэж салхи дүүргэдэг юм. Хайхрамжгүй үрсийн бид хуралдаж тогтоод хийн сэвүүдийг нь хааж бөглөсөн хармууг хасын эрчит эргэлтээр салхины шид хүчээр хамж нэгэн зайлуулж хачиж дарж дөнгөлдөг юм. Салхины хүчээр үрсийн эд эс бүрийг сэргээж амилуулж сүлдээж мөхөөж болно. Салхины эрдэм сарнишгүй хүч чадлаар санашгүй түмэн янзын үйл хэрэг бүхнийг өдөөн үүсгэж өрнүүлэн дэвжээж болдгийг өртөөлж бусад судрууд өгүүлэн харуулан буй за. Үрсийн махан биеийг угтуулж ихээр зовоогч үхлийн аюул тээгч хавдар гээч өвчнийг салхины их хүчээр сааруулж мохоон зогсоож сүйтгэн мөхөөж сөнөөн дарж устгах чадaltaй цогц эрдмийн тэгшэрсэн чадвар шидэн цэгцэрсэн цөөхөн хэдхэн тооны удмын үрс минь бий. Алдрай үрс та нарын сонсох сонорын эрхтэн амталж буй ам хэл алаг зүрх уушиг гээд алд махан биеийн аливаа эрхтэн бүрийг аюул өвчнөөс салхи аварч анагааж чадна. Ямар салхийг салхилуулж, ямар хүчийг нь дэвжээж, ялгаатай ямар эрчмүүдийг хурааж цуглуулж нэгтгээд эрчит тэр салхиар элдэв өвчнийг засах ухаантай цэгцэлж зохицлоох эрдэмт салхины домч гэгдэх цөөхөн хэдэн улаач үрс зорж үүнд суралцдаг юм. Салхиар анагааж эдгээх арвин их үйлийг санасан хэн болгон сурч эзэмшээд байдаггүй. Оюун билгээ нээж салхины ухааныг таньсан онцгой чадвар увдист салхины их домч нар бий. Салхины их хасаар саарамгжих арвин эрчмээр саар муу бүхний амин голыг сугалдаг юм. Хар муугийн амь босоо байлаа гэхэд хасын их эргэлтээр хага савчин устгадаг юм. Салхины их хүчээр сааршгүй эрчим шидээр. Саадагт зэр зэвсгэн сайтар дэмнэн эрчилж өнгөлзөн өрвөлзөн ирэх өстөн дайсан бүхнийг өвдөглөн нэгэнтээ дарж үтэр устгаж болно. Салхины шидээр хамгаалалт хийж болдоггүй. Сэжим юунд гэвээс салхи хэмээх нь өөрөө үргэлж нүүдэлгүй үнэмлэхүй ухаан нь билээ. Үйлдэж харин хийгээр хамгаалалтыг дүүргэж болно. Хуйлран дэгдэх салхи нь байнга нүүдэллэн оршиж, хоригдож нэгэнтээ тогтолгүй холбирч гүйдэллэж байдаг. Тийм учир дорвитой хамгаалалт болж чадах уу? Хүчит хар шуурга, хуйлран эргэлдэх хийгээр хүрээ хамгаалтыг босгож дүүргэж болно. Салхи хэмээх нь тал дундуур исгэрэн нисч, хөхө тэнгэр хөрст алтан дэлхийн заадлаар үйл бүхнээ дүүргэж байдаг юм шүү дээ. Нүрс та бүхэн эхлээд байгаль хангайдаан гар үдэлж элсэн дээр суугаад салхины хөдөлгөөнийг аж. Хангайн улсад ирээд салхины өрнөлийг тань. Хүмүүн махан биедээ салхийг шингээгээд үз. Алдан махан биеэ дэрвэн дэгдэх салхины аль нэгэн хэсэг болгоод анирдаж мэдэрч үз. Атал түүний дараа л үрс та бүхэн аянч салхины эрдмээс тайлж хэсэхэнд нь суралцана. Нүрс та нар салхины хүчил эрдмийг ухаарж таны хэмээвээс голын урсгалыг хар. Ундран урсхан одох горхи булгийн тольд ундаалж бүхнийг тэтгэх аршааны хөдөлгөөнийг аж. Учигтай юу? Юу нөлөөлж, ямар шидүүд хуралдсанаар аршаан салхи хоёр нэгдэж буйг анзаар. Нүрс та бүхэн өндөр уулын оройд гарч уялзан бүжиг салхины хөг аялгууг тань. Салхи аршаан хоёрын эх холбоог мэд. Салхи сар хоёрын эх нэгдлийг мэд. Хөрст алтан дэлхийн үрс олон балчруудад хуйлрах салхины хүчээр хэрхэн дайтахыг зааж, хуй салхины их ухааныг өөрийн биеэр сурч хүмүүн ард олонд түгээж дэлгэсний гавьяанд сурсан эрдэм мэдлэгээ судар болгон дэлгэрүүлж сүйрэлт дайн тулаанд ашиглаж явсны гавьяа нь өнөө энэ цагт баатар эрсийн тоонд орж онгод их дүрэнтэй оршиж нэгэнтээ хувираад орчлон хорвоо дэлхийд хөрвөөж нэгэн буунамзээ огторгуйн салхины хүчээр хөрстөд нэгэнтээ заларнамзээ. Нүрс та бүхэн өвгөд буурлуудаа сан суралц. Өртөөлж хэний удмыг залгаж төрснөө мэд. Нүрс та бүхэн өөрийн махан биеэ судал. Орчлонгийн ямар зохицол дор оршин байгаа нь тань. Омголон үрс та нар орог хангай дэлхийгээ аж. Оршин ямал нэгдэл дор оломлогдон байгаа нь тань. Огших зүрхтэй үрс бүхэн эдэж буй бүхнээ аж. Онож онилж хийх үйлдэл бүрээ оюундаан тунгаа. Амин чанарт аршаан ариусхан үлээх салхины аргамж бүх холбоо ашид бат оршихыг сана. Ахуй өндөр төрөө зохицлоож нэгэн бүтээ. Алд хүмүүн бие анзаарч нэгэн зас. Сайн муу хоёрын ялгааг салгаж зааглаж тань. Саруул өргөө гэртээ сайхан салхийг оруул. Өлгийн хөнжил нэмнээ. Өмсгөл хэв нэг дуулгаан өрнөөн салхины эрчимд ээж нэгэнтээ сэврээ. Алдан махан биесээ салхины хүчээр анагаа. Ачид хүмүүн биесээ салхины эрдмээр тэнхээжүүл.